Хайманыхаа Нукадари байна. Шинэ хэмжлэгтээ тавтай морил. За тэгээд намайг сансан уу? Нэлийн удаан бичлэг оруулаагүй. Би бичлэг хийх цаг цавд надад бол байсан. Би яагаад ч юм нэг болохгүй гэл ингээл өөрийгөө тэгээ бодсон. Тэгээд өнөөдөр зориулж бүр өглөө босоод гарч хүнс аваад тэгэнгүүтээ энийг бичлэгтээ хийх бүтээгдэхүүнүүдээ бас авсан байгаа. Өнөөдөр би та бүхэндээ бүр үнэхээр тасархай жор хуваалцсан. Рабуки рамен болон догбогины төгс хослол болох рабуки. Ингээд догбоги жидмээр, гоймон жидмээр идэхгүй тэг тус нь хийгээд идэхээр бол арай л их болоо. Тэгэн болохоор холиод ингээд нэг жоохон хөөрхөн болгоод ингээд маяглуулад гоё амт оруулаад идэхээр бүр ингээд нэг хэдэн жилийн өмнө нөө фантамын тэнд байдаг байсан биг пицца гэдэг нэг газар байдгийсэн шүү дээ. Тэрний нөгөө дахиа аим хямдхан байдгийсэн шүү дээ. 6000 зан тэр рабукины 12000 100000 жилүүд хийм байдгийсэн шүү дээ. Би тэрний ингээд Чивхтэй рабукинд амар дуртай байсан. Цагаас хойш би рабукинд бол бүр гүн орсон. Тэгээд ер нь байгаа үед бол хийд идчихдэг байхгүй юу? Тэгээд та бүхэндээ тэр жороо хуваалцъя гэж бодлоо. Шисуугаад бичлэгийн үзээрээ тэг сууж идэж бичлэг хийх үгүй бол мэдгүй байна. Гэтэ яг тэхгүй болж байгаа сонирхолгүй шүү дээ. Тийм болохоор ямар ч байсан бүгдээрээ жоохон хамт хийгээд яаж хийдгээ сураад авчи. Тэгээд дараа нь гоё амтлаад үнэлгээ өгцгөөе. Бичлэгээ яг эхлүүлэхээс өмнө заавал subscribe дараарай, лайк дараарай, гоё комент бичээрэй. Миний Instagram аккаунт энд байгаа шүү. Миний хоолны Instagram оруулдаг болохоор энд байна. Тэгээ би хамгийн сүүлд энэ хоолны бичлэг оруулдаг Instagram дээр болохоор гадаадад байгаа хүмүүс хэрхэн хайлмаг хийх вэ талаар маш амархан гоё жор оруулсан байгаа шүү. Ингээд шууд бичлэгт орцгоё. Тэгэд мэдээж угаасаа юу орох орцоо танилцуулна. Бүгийн хэрэг олно. Би яг ийм догийг дэлгүүрүүдэд бүр зөндөө харж исэн. Гэхдээ ийм дог биш зүгээр ямар ч хамаагүй дог гэж болно заяа. Та нарт олдсон ямар ч хамаагүй догоороо хийчихнэ. За тэгээ мэдээж үдэн орно. Үдэн олдохгүй бол хүмүүс эсэсөө кяминтрээр хийчихдээ шүү. Тэгээ та нарт үдэн болгонгоос хаасаагүй байдаг шүү дээ. Тэгээ үдэн олдвол хийчих болно. Үдэн олдохгүй бол кяминтр хийчих болно. Гойм орно. Гойм бас бүр ямар ч гойм байж болно заяа. Күчүүзан орно. За тэгээд хүмүүс болохоор күчүүзан гүчүүгаруу сой соус гэл янз бүрийн юм хийдэг. Би бол дан күчүүзанаар явчихж байгаа. За давс баг зэрэг орох бах. Сахар бас зэрэг орно. За яг энэ өнөөдрийн бичлэгт маань орж байгаа зүйлүүд байгаа шүү. Тэгээд энэ дээр нэмэгдвэл давс нэмэгдэн. Тэгэл өөр юм нэмэгдэхгүй. Гоёад. Тэгээд би яг одоо өдөөний хэрчгээд тавьсан байна. Ус маань ингээд буцалж байгаа гойдны шууд тийм баг бас хийхгүй идмээр байгаагаараа сайхан тааруулаад хийчихнэ. Шууд ингээ үдэний хийчихнэ. Үдэн маань жоох их юм уу? Тэгтээ яг хаа би угаасаа үдэнд дуртай. Тэг усаа ба зэрэг нэмчи. Буцалж байх хооронд нь бүчүүжанаа шууд хийчих. Манад күчүүжан байхгүйсэн болохоор би шинээр авсан юм. За күчүүжан маань болохоор одоо бас л мэдрэмжээрээ хэр халуун ногоотой идмээр байгаа. Тэрнээсээ шалтгаална. Тэгээд би болохоор халуун ногоо их байсан ч ер нь зүгээр гайгүй болохоор өөрийнхөө яг идэх хэмжээгээр та нар маань бол халуун ногоог жоохон бага болгоод хийсэн ч болно. За би болохоор нэг иймэрхүү нэг халбаг орчмыг авчи гэж бодож байна. За ингээд ямар ч байсан ингээ халуун ногоогоо ингээд цалж байгаа хооронд нь сайхан хутгаад ингээ тааруулаад өгнө. Сахар байна. Сахараас нэг халбаг орчмыг нэг юм халбаг орчмыг хийчихнэ. Нартай бас нэг орц жоохон дутуу хэлсэн байх шүү. Энэ нөгөө нэг амтлагч дашида шүү дээ. Дашида бас жоох нэг хийж өгч болно. Йоо энэ ганц бичлэг хийчих гэсэн чинь бүр утасных нь багтаамжинд дүүрж мөрөөд бүр өмнөх юм бас бичигдээгүй. Бүр яг ёо би бүр яг ойлгох гэдэг шүү. За ийм сайхан ингээд гоо буслаад ирнэ. Тэгээд би сая баг зэрэг дашида хийсэн. Тэгээд нэг халбаа сахар хийсэн, нэг халбаа күчүүжа хийсэн. Дашида хийхгүй дан давс хийсэн ч болно. Дашида хийчихээр арай нэг гоё амттай болдог хгүй юу? Нарийнхан ийм гойм жоохон таалагдаад идэхгүй. Ялангуяа рабуги хийхэд гоймонгийнхаа амтлагчийг бас хийж олон заяа. Ямар ч юм ногоотой ийм амтлагчийг бол хийчихье. Харин энэ халуун ногоотой ийм амтлагчнаас нь бол баг зэрэг л хий. Тэгэхгүй бол хитрхи бас халуун ногоотой болчихно. За ингээд талын хийчихье. Талын ингээд үлдээчихье. Би болохоор ер нь нөгөө гоймонгоо их урт уртаар нь идэх дуртай болохоор
тэгээд хичнээн шууд бүхэлд нь л тавьчихна. Та нар маань бол гой хуглаад муулаад өөртөө дэвтэхнэр хийж чадна. За ингээд тавьчихна. Нэр энэ хэсгийг ингээ гайхаж магадгүй шүү. Манайд энэ хэсгээс өөр тавих хэсэг байдгүй юм аа. Бичлэгэндээ зориулаад энэ хэсэг байж ин тэрнээс биш бүр тэнд байдаг хэсэг рүү нь бол хоолой хийдэг болохоор энэ ишээ хэсэг рүү нөх юм өсөрдөггүй шүү. За ингээд гой буцлаад ирж байна. Бүр үнэхээр гоё болдог заяа та нар заавал хийд үзэр. Одоо жоохон ингэж бослооч агаад гомгоо нөгөө тийш нэрвүүлж байна. За одоо энийгээ сайхан эргүүлээд бугаагаа идээгүй бол амар удаж байна. Бараг жил болсон байна. Энд ирснээс хойш яг дог идсэн, гомын идсэн хэрнээс яг ингэж рабуги болгож идээгүй. Тэгээд ер нь бол бүр айгүй гоё алдаг. Тэгээд та нар заавал хийд идэд үзээрэй. Тийм их соустай биш. Ингээ гомын чин догтойгоо хамт болоод дуусахад л соус нэг жоохон дүү байхад л болт юм. Одоо ер нь яа гоё болж эхэлж ил. Янзын. За тэгээд дэмэлдээр жоохон бислэг тавьж олно. Би баг зэрэг бислэг тавьчих тийм үү гэж бодож байна. За одоо ер нь болцсон. Би ер нь гомонгийн нэг жоохон баг зэргийн ажлууртай дуртай. Хэд болцсон байхаар энэ жоохон онцгүй тийм. За. Ингээл ер нь намттай рабуги маань бэлэн болж шүү дээ. Бүр үнэхээр гомдтой болдог заяа. Чиз хийгээд халын чиз хийхгүй идчих. Ингээд надад нэг ийм батар бислэг байна. Энэс энэ жоохон хийчих. Та нар бислэг хийхгүй ч гэсэн хамаагүй шүү. Бислэггүй ч гэсэн аим гоё болдог. Ингээд бэлэн болцсон байгаа дээр нь жоохон тагалчих. Зэрэг таглаад 10-аас 20 секунд. За үсрээл 1 минут хүлээхэд л болно. Яа, бүр ямар гоё харагдаж байна тий. Ийм гоё үзэсгэлэн тий. За рабуги юм болсон. Талан бислэгтэй, талан бислэг. Бүр үнэхээр гоё болсон. Одоо бүгд хамтдаа идцгээе. Одоо хамтдаа идцгээе. Оо, вау. Шууд бислэгтэй гасна. Бодлаач бүр амар гоё амттай. Сүүлд нь би жоохон гүнжтэй үр татсан. Бүр амар гоё. Яг тэр биг пиццад иддэг байсан рабуги юм байна. YouTube бичлэг хийсэн цагаас авчаа заяа. Өөрийнхөө хийдэг энэ рабугийн ингээд хүмүүс ингээд зааж өгсөн гэж бүр амар их бодсон заяа. Дааж яагаад ч юм ерөөсө болдоггүйсэн чи өнөөдөр яг гоё цагт хараад би ч идмээр санагдаад. Амар гоё. Дараагийн удаа би та нарт юу заавал та нар үзгүй. Rose cream dogbogi бүр амар гоё хийж чадна бас. Бас солонгос ябги dogbogi гэдэг байдیں۔ Жохон халуунаатай, хямтай. Тэрийг бас зааж өгч болж байна. Corn cheese гэдэг нь шүү дээ солонгосын. Тэрийг бас зааж өгч болно. Тэр бас амар гоё болдог. Ямар гоё зүйл юм бэ? Энэ бүр амар гоё нэ. Тухайн шинэ жилийн гоё бишнүүд хийнэ гэж бодож байгаа. Гэрээ гоё чимэглэх гээд юм загсан. Тэд нар нь бас ирж байгаа. Заавал хийж идэрээ. Дог гоймо 2 хийх орцоор ингээд гоё нийлүүлэл аим гоё. Окей. Эндээ би 10-аас бүр 10 өгнө. Өөрөө хийсэндээ ч биш.
Үнэхээр гоё. Дагуудын чиз. Гоё нэ. Хойд бүр халуунаатай юмар бүр өсөжсөхгүй юу? Иймэрхүү маягийн хоол бол үнэхээр ингээ би бүр хүсээд бүр идмэр санагдсан үедээ хийдэг. Байн бол өрөөсөө иддэггүй шүү. Тийм болохоор тий санаа зовоорой. Одоо би бол нилээ идээд болчлоо. Миний энэ удаагийн бичлэг дуслаа. Энэ бичлэгтэй хамт байсан та нартай маш их баярлалаа. Дагаа заавал хийгээд идээд үзээрэй. Тэгээд дараачийн удаа ямар хоол хийлгэмээр байгаагаа бас бичээрэй. Тэгээд өнөөдрийн бичлэгтээ хамт байсан та нартай маш их баярлалаа. Баяртай.